хурдан их насны морын их одоо 10 км хязгаар шаналж чадхаар одоо барайны гарааны зургаар руугаа явж байна. За наадтны дэлтэй хүрэн мөр бол одоо Увс аймгийн Улаангом сумын яаж Нацгийн кохогийн хурдан хүрэн мөр байна. За цааталт нь бол одоо Увс аймгийн Улаангом сумын яаж Сэдвийн ядмагийн хурдан хүрэн гэдэг мөр байна. За тэр хоёр хотын болсон хоёр шаргаар мөр бол одоо Увс аймгийн Малчин сумын аймгийн алдарт уяач Ган зургийн ууган баярын хурдан хоёр хэрмэр байна. Баг дөрвөн насанд Малчин сумын наадамд одоо айраг дөрөв алдарт гэдэг хурдан хоёр хэрмэр одоо бүртгүүлээ болсон өнөөдөр энэ дээр байна. За энэ Увс аймгийн 14 сумын аймгийн алдарт уяач Мурдагчагийн Батүрзийн хурдан гурван наалт нь одоо Увс аймгийн Улаан гурван Осрын үйлдвэрлэлийн ихээр гэсэн хоёр мөр байна. За наалын шарган бол одоо Увс аймгийн Улаан гурван сумын 5 дугаар өгийн уяач Нин жавын идэр чулууны хурдан шарган мөр байна. Наалт нь тэг тэг номертой гэр мөр бол одоо Увс аймгийн дүүмөр сумын залуу уяач Ган томрын эрдний хурдан гэр мөр байна. За цаалтны гэр мөр бол одоо 35 номертой хонгор мөр бол Увс аймгийн Улаан гурван 8 дугаар өгийн уяач Ним жавын нэмс тэрнгийн хурдан хонгор мөр байна. За тэр дундны гэр мөр одоо ямар энэ ямар тэг тэг 20 имжлэлтэй дугаартай болсон гэрмөр байсан баг. Энэ бол одоо Увс аймгийн Улаангом сумын байж Батлагийн дагуулчийн хурдан гэрмөр байна. За манай зурлаас энэ бол 3 горморыг харуулаарай. За хамгийн заалтны бол тэг тэг 48 номертой 3 мөр бол одоо Увс аймгийн дөрвөн сумын уяач Тагвсрын нөргөгийн хурдан мормор. За наадт нь бол Увс аймгийн тариалан зумын уяач Тогтын зэрэн доржийн хурдан мормор бол одоо наадт нь байна. Энэ одоо 20 оны тариалан зумын наадам дөрвөжсэн хурдан мормор. За наадт нь дунд нь яваа мормор бол одоо Увс аймгийн дөрвөн зумын залуу уяач Тагогийн Амбатрын хурдан мормор гэж одоо өнгөрсөн жил одоо аймгийн баярны одоо байргийн наадам дөрвөжсэн хурдан мормор одоо явнаа. Одоо 2 хоногийн өмнө бас одоо мөхмөрөн хүмүүс зохион байгуулсан 3 оны тагтан наадам одоо айргийн нэрээр дурдчаад ирж байгаа давхар уяаны мор. Малчны хоёр хос гэрмөр одоо энэ дээр юм. Арай нэг гэрээ жаахан минутын дүүхэн хоёр мөр байна да энэ хоёр гэрмөр. За энэ машинтай хүмүүстээд байгаа халзан мөр бол одоо Увс аймгийн дэс сумын яач Баян сумын Батцэргийн хурдан зээр халзан мөр одоо 108 дугаартай бүлэг 108 номертой бүлэг болсон хурдан халзан мөрийг одоо өнөөдөр одоо машинаар хөтлөө да. Миний хайртай удаан гомоо. Сум одоо үсэн баудсан 92 жилийн хүн баяр наадмын хурдан их мөрийн туудаа 13 км хасаа шанза шалгаж байна. Одоо бас Увс нуурынхаа хөвөнд одоо бас тулаад эргэж байна. Одоо Увс нуурын хөвгөөс одоо эргэсэн хурдан их морийг одоо эргээд нэг 500 м гараатай. Одоо задрааг бол явчлаа. Тэм очин дараа очиод бас та бүхэн тэний ямар мөр одоо өмнө явааг одоо танилцуулнаа. Өнөөдрийн энэхүү одоо 6 насны мөрдөө таны одоо хамгийн сүүлийн нас юу одоо хотны их насны мөр одоо хамгийн хотоос одоо чанц шалгадаг хурдан их насны мөрдөө хурдан нийтээ 17 8 мөр бол одоо бүртгүүлээд болсон байгаа. Талда адууга туусан монголчууд адууга туусан адууга туусан монголчууд. Манай зурлаач тэгээд арын сайхан боттой очиод бүр зэрэгтэй тэгэл тогтчороо тэгээд араас нь тэний ямар мөр одоо хэд дээрээ ингээд танилцуулаад аа жоохон урагшлаа шүү. За хамгийн ардталт нь яваа хонгор мөр бол одоо Увс аймгийн Улаан Говь сумын яач Нэмжавын жимцэрэнгийн хурдан хонгор мөр одоо энэ шарж ээжэлж юм байтай байна. За тийг 77 номертой хурдан хөрөн мөр бол одоо Увс аймгийн Улаан Говь сумын Сэдвийн ядмагийн хурдан хөрөн мөр байна. Энэ цааталтаар нь яваа хөрөн мөр бол одоо Увс аймгийн Наранбол сумын аймгийн алдарт байж Будагчагийн Батүрзийн хурдан хөрөн мөр байна. За яваад байгаараа. За энэ шар хэр мөр бол Увс аймгийн Малчин сумын аймгийн алдарт байж Ган зургийн өвгөн баярын хурдан хэр мөр байна. За цааталт нь бол одоо Увс аймгийн Тариалан сумын алдарт байж Тогтын зэрэн дорж хурдан мормор гэж одоо 20 оны сумын наадам төлөвлөсөн хурдан мормор нэг 10 кг-ийн бөөрийн дээр байна. За манай одоо Увс аймгийн Малчин сумаас өртөөрөлж байгаа. За болохгүй нөгөөлийн замаараа орчоорой. Нөгөөлийн замаараа орчоорой. За мордогоо хитрхи их шахаж болохгүйсэн манай зогоолооч. Манай жолоочоор бол одоо өнөөдөр одоо Ядамжавийн Үгэн баяр гэдэг залуу удаас ажиллаж байгаа. Тэгээд одоо энэ одоо голдон дэва хоёр хэрмэн бол одоо Ус аймгийн Малчин сумын уяач Гамзургийн Үгэн баярын урдан хоёр хэрмэн бол өнөөдөр сумынхаа наадамд одоо баг 4 наснд хайрагцсан хоёр хэрмэн өнөөдөр 10 гэдийн бүрэн дээр байна. За 101 номерт урдан бүрэн мөр дээр урагшаа явуулсан. Энэ бол одоо Замблын Сүхбаатын хурдан бүрэн мөр одоо 101 номерт бүрэн амарсан дээр өмөр явсан байна. За манай сургуулийн дөрөв зөөгний аялал зөөг яваад байгаа. Арын одоо энэ чин дээр яваа энэ дөрвөн мөрт очиж хэлцээрэй. За энэ дөрвөн мөрний хамгийн задлалтаар хөвлийг нь уулзсан. Гурван гойныхоо онгохоор цагаан байсан дэгрээд амхтаа урдан хээрмөр энэ одоо Ус аймгийн наадмын сумын одоо аймгийн алдар бүсгийн мөртөнцгийн хэр хэлмөр энэ түүний бүрэн осор осын үр зурм гэдэг хүний нэртэй мөртөн урдан хээрмөр нэг 10 удаар байна. За 2 4 6 8 11 дээр байгаа юм байна. 10 дугаар шаргамар бол одоо Ус аймгийн улаан сумын 5 дугаар агийн хаяач Нэм жавын идэр жолооны урдан шаргамар 10 удаар байна. За 9 рүү бол одоо нөгөө Замблын Сүхбаатын урдан бүрмөр одоо 9 рүү орсон байна. За 8 дээр тийг нэг одоо урдан хэрмөр одоо Ус аймгийн дөрвөн сумын аймгийн алдар байж хан төмрийн хүү одоо Нэм эрдний урдан хэрмөр одоо 7 8 дураар байна. За урдан ихтэй мөртөө уралдааны одоо 6 7 дээр бол одоо 2 гурмаар байна. Энэ бол Ус аймгийн дөрвөн сумын хаяач Тагвас өрмийн дөрвөн хурдан мормор цаалтан байгаа бол өнгөрсөн жил одоо 2022 оны аймгийн баяр наадмын одоо айргийн давд үргэлжлсэн Ус аймгийн дөрвөн сумын хаяач Лагогийн Амбатрын хурдан мормор одоо голдон байна. За тэгээ шанс одоо хурдан хурмор одоо сая өртгөл амарсан. Энэ бол Ус аймгийн ховд сумын хаяач Дам зоолын даваа нэмээ хурдан хурмор одоо өнөөдөр 5 дараа гарч ирсэн байна. За Ус аймгийн улаан гомсмын залуу яач Содмын Нурманкийн хурдан яга халзамар одоо өнөөдөр 4 дээр гарч ирсэн байна. Энэ 20 оны 20 онд сумд одоо соёл цагаан сумын наадамд одоо аргийн гурав дэгдчихсэн хурдан мурмар өнөөдөр 4 дээр байна. За 3 дээр бол одоо Ус аймгийн дэс сумын байж Баян сангийн газрын хурдан дээр тавцан мөр өнөөдөр 3 дээр байна. За хээ тавцан мөр бол одоо бас үнэгүй сайхан мөр байна лээ. За аман хүзүүн дээр нь бол одоо тэг 20 номертой бүртгүүлээ морцсон. Ус аймгийн улаан гом сумын 8 дугаар багийн хуяач Батлагийн дагуударч хурдан хээрмөр одоо өнөөдөр аман хүзүүн дээр гараад ирлээ. За хээрмөр бол одоо аман хүзүүн дээр байна. За Ус аймгийн улаан гом сумын залуу яач Нацгийн хөхөгийн мөрөн гэдэг мөр өнөөдөр хөтлөө. За хээрмөр бол одоо аман хүзүүн дээр хээрмөр бол одоо Ус аймгийн улаан гом сумын 8 дугаар багийн хуяач Батлагийн дагуударч хурдан хээрмөр одоо аман хүзүүн дээр байгаа бол Ус аймгийн улаан гом сумын залуу яач одоо Нацгийн хөхөгийн хурдан мөрөн одоо хөтлөлтөө. За хөхөгийн мөрөн гэдэг мөр өнөөдөр одоо хурдан хэсгийн мөрдөө уралдааныг бол одоо холхон хөтлөө. Хоёр үедээ өмрийн гэрээтэй бол одоо хөрөн мөр хөтлсөн байна. Нацгийн хөхөгийн мөрөн гэдэг мөр бол одоо хурдан хэсгийн Ус аймгийн улаан гомсны 92 жилийн он баяр наадмын одоо хөтлөөд байна. За арын мөрдөөс ингээд жаахан суугаараа манай зургаашин дөрөв. За арын мөрдөө одоо харуулъя. За Ус аймгийн улаан гом сумын хуяач Нацгийн хөхөгийн хурдан хөрөн мөр одоо хөтлөлтөө. За аман хүзүүн дээр нь бол одоо тэг 20 номертой бүртгэл амарсан. Ус аймгийн улаан гомсны 8 дөрөв хоёр Батлагийн дагуу төрлийн хурдан ярмар. За 3 дараа бол Ус аймгийн дэсмэн байж Баян сангийн нөтрийн хурдан амцмар. За задлал нь бол одоо Ус аймгийн улаан гомсны залуу байж Содмын нэрмөнхийн хурдан мормор 4 дээр байна. За 5 дараа бол одоо Ус аймгийн ховцмын залуу байж Дамц зоолын даваа нэмийн хурдан хөрмөр 5 дээр. За 6 дээр бол одоо араас орж ирсэн энэ хөрмөр бол одоо Ус аймгийн сагил сумын үеч Замлын Сүхбаатын хурдан хөрмөр 6 дээр. За жаахан аршаа суугараа. Тинко хүмүүний 6 мөр явлаа. За 7 дээр бол одоо Ус аймгийн нөргөн сумын үеч 5 хөрмийн нөргөгийн хурдан мөрмөр 7 дээр. За Ус аймгийн нөргөн сумын залуу яач Гантомрын нэмэрдний хурдан хайрмар 7 дээр 6 7 дээр 8 дээр бол одоо Ус аймгийн нөргөн сумын залуу яач Хагогийн Ханбаатарын хурдан мормор гэж аймгийн баяр наадамд одоо аргийн давд хүртэлсэн хурдан мормор өнөөдөр жаахан аажуухан одоо 8 дээр байна. За Ус аймгийн улаан гомсны 10 дугаар залуу яач Асрын үр дүнгийн хурдан хайрмар байна. 19 сар баатар. За мань Ус аймгийн улаан гомсны 5 дугаар агийн яаш Нэм жавын идэр чулууны хурдан хайрмар гэсэн 5 мөр. За өмнөний 6 мөр 11 мөр явлаа. За арын мөр бол одоо жаахан хол юм байна. За ингээд өмнөний нэг 11 мөртэй л одоо манай зурлаачин дөрөв мөр яваад агаараа. За 10 11 11 дээр бол одоо шаран мөр байна. Энэ бол одоо Ус аймгийн улаан гомсны залуу яач Нэм жавын идэр чулууны хурдан хайрмар 10 10 дараа байна. 11 дээр бол одоо Осрын үйлсгэнгийн хурдан хайрмар байна. За 9 дээр бол одоо Ус аймгийн дөрвөн сумын залуу яач Хагогийн Амбатрын хурдан мормор байна. Бормор бол одоо өнгөрсөн жил одоо Түргэн сумынхаа надан даван үзүүдээ давхар угаар ирж одоо ангийн баяр надан одоо аргийн дадвар хурдан бормор байна. Энэ одоо саяхан болсон одоо 2 3 хоногийн өмнөөс нь Бохморын сумд болсон 3 оны тарих надан одоо аргийн дөрөв бичээд ирж байгаа давхар уяа ямар. За тэр тим төчний одоо бормор бол одоо Ус аймгийн дөрвөн сумын яаж Хавгагийн Тагвсрангийн нэргүүгийн урдан бормор байна. Энэ бол одоо баг наадмаас одоо олон аргид дөрвсөн хурдан мөрөө гэж одоо яасан танилцуулж байна. За тэгтэг нэг номертой урдан хэрмөр бол Ус аймгийн дөрвөн сумын яаж хам төмрийн нэрдний хурдан хэрмөр одоо өнөөдөр өмнөний 6 мөрний алдар 7 удаар байна. Хээрмөр 7 сар, бормор одоо 8 дээр бормор 7 сар байгаа маань. Эцсийн мөрөний одоо 5 сарын нэргүүгийн урдан бормор 7 сар байгаа. Ус аймгийн ховцны яаж Дамбат цоодлын даваа нэмийн хордон бүрэн морой өнөөдөр 6 дараа байна. За өмнөний даван мор бол одоо яасан салсан байна. 5 дараа бол одоо Ус аймгийн Цагил сумын уяач Замлын Сүхбаатын хурдан бүрэн мор 5 дараа. За мань Ус аймгийн улаан өмнө залуу уяач Сулмын нурмын хурдан ягаа алдсан мор одоо дөрөв дээр байна. Энэ бол 2020 онд бас Цагил сумын наадмын бас хоёулан аймаг энэ одоо шинэ аймаг настай мор настай мор алдсан мор өнөөдөр одоо аргийн дөрөв дээр байна. За гурав дараа бол одоо Ус аймгийн нийсмийн уяач Баян сангийн бацаргийн хурдан алдсан мор өнөөдөр гурав дараа байна. Алдсан морч одоо нисэх өмнө мөр дээр тавьж мөр байна. Хамгийн дээр нь бол одоо Ус аймгийн улаан сумын 8 дахь орны уяач Батлагийн тагууд орж урдан гэрмөр одоо өнөөдөр аман хүчин дээр байна. Төгөлтэй гэрмөр өнөөдөр аман хүчин дээр гарч ирдэ. За өмнө дээр бол одоо гарснагаас өмнөөд байгаа Ус аймгийн улаан сумын уяач Нацгийн хүүгийн гэрмөр өнөөдөр одоо өмнө дээр байна. За өмнө гэрмөр дээр ирсэн жаах. Өмнө гэрмөр бол одоо үүдээ өмнө одоо дарын нутгийг одоо байгаа. 13 мм асуу шандаж шалгаж байгаа. Тэгээд эднүсний мөрдөө урдан одоо Ус аймгийн улаан улаан гомсон За цаагаар бол одоо халдсан мөр хараатай байна. Ус аймгийн дэсэн яаж баян сангийн урдан халдсан мөр бол одоо өнөөдөр хараатай мөр байна. Жаахан нарийнхан мөр зүгээс дөрвсөн бол одоо халдсан мөр өнөөдөр бол хараатай байгаа мөр байна. Сайхан нэгэн бээр өгсөн халдсан мөр өнөөдөр их л өнгө авч урахаар мөр харагдаад бас халдсан мөр зүгээс өмнө гарч ирлээ. За энэ хүрэн мөр бол одоо чихээ улмаас бол одоо өнөөдөр явдаг мөр байна. Энэ одоо Ус аймгийн улаан гомсон байж Нацгийн хөрөн мөрөн гэдэг мөр өнөөдөр хэллээ. За цаагуур бол одоо Ус аймгийн дэсмэн одоо яаж Баян сангийн Бацаргийн хурдан халдсан мөр бол одоо халдсан мөр бол цаагуур одоо ингээ хараатайхан байна. За гурав дахь баян гэрмөр бол одоо Ус аймгийн дэс улаан гомсомын яаж Батлагийн лагууд орж хурдан гэрмөр одоо гурав дахь гарч ирлээ. Энэ бол одоо дэс өгшлийн одоо одоо миний галбар хийцийг одоо австарсан юм хурдан мөр байна. Өнөөдөр хээрмөр гурав дахь. За манай зурлаачин дөрөн жаахан аажуураараа арын мөртөө одоо харуулъя. Ингээд өмнөний гурван мөр одоо явлаа. Улаан гомсомын хоёр мөртөө одоо улсын дэсийн одоо Баян сангийн Бацаргийн хурдан халдсан мөр гэсэн гурван мөр явлаа. За дөрөв дээр одоо Ус аймгийн улаан гомсомын залуу яаж Содмын нөрмөхийн хурдан ягаан халдсан мөр одоо дөрөв дээр байна. За тав дээр бол одоо Ус аймгийн энэ Сагил сумын уяас Замлын Сүхбаатын хурдан гүрэн мөр тав дээр байна. За хурдан мөр өнөөдөр Цэнгэл жижиг өмнөд мордчихсан хурдан гүрэн мөр одоо Замлын Сүхбаатын гүрэн гэдэг мөр өнөөдөр тав дээр уршаа явлаа. За 6 дээр бол одоо Ус аймгийн хов сумын уяач Зам цоодын даваа нэмийн хурдан байрлал одоо 6 дээр байна. За 7 дээр бол одоо Ус аймгийн дөрвөн сумын уяач Хагвагийн Ханбаатрын хурдан мөр 7 дээр байна. За бор мөр бол одоо бас бүүртэй мөр л да. Бормор өнөөдөр 7 дээр байна. Өнгөрсөн жил одоо Түргэн сумынхаа наадам нам гэдэгчээ давхар уягаар явж одоо аймгийн баяр наадам одоо аргийн навд үлдчихсэн хурдан мормор. За 8 дээр бол одоо Ус аймгийн Түргэн сумын залуу яач Тагвсрангийн нөрхүүгийн хурдан мормор байна. За мөн цаагуур дээр одоо хөгөлтэй хээрмөр бол одоо Ус аймгийн улаан гомсомын 10 дугаар осын үр төлөнгийн хурдан хээрмөр байна. За наадалт нөө тэг тэгний өмнө одоо шарт яаж үчин нэмнэтэй хээрмөр бол одоо Ус аймгийн зүүн Ус аймгийн алдартай хан төмрийн хүү одоо нэм эрдний хурдан хээрмөр байна. Энэ одоо Монгол Улсын алдартай байж Дамжин сүмний ачийн залуу ганц нэг түүнийг одоо Нэм Эрдэнийн хурдан гэрмөр нэг 10-ын мөрөн дээр байна. 11 дээр ба шарган мөр бол одоо Увс аймгийн Улуун улсын 5 дугаарыг залуу яач Нэм Живийн идэр зүрхний хурдан яргамар одоо 11 дээр байна. За манай дөрөвлөшин гүр маш их шатшгүй өсгөл яваараа. За шарган мөр одоо 11 дээр байна. Улаан улсын яач Нэм Живийн идэр чулуун гэдэг урдан шаргамар 10 дээр байна. Зүүн буюу одоо Нэм Эрдэнийн урдан ярмар одоо 10 даа. За 9 дээр бол одоо Осын үлзгэмгийн урдан ярмар. За Төрхөгийн урдан мормор. За дөрвний урдаа төв далан одоо Увс аймгийн ордны Дам цугийн даваа нэмийн урдан дээр байна. За Сагуугийн Намбатрын мөр гэдэг мөр одоо айргийн 7 мөрний алдаа 6 дараа гарч ирлээ. Увс аймгийн мөргөн зүйн залуу Сагуугийн Намбатрын урдан мөр өнөөдөр 6 дараа байна. Орон мөр одоо өнөөдөр бас хөгийн ирж одоо сайн шүүхэн байна да. Орон мөр араас бүр явчихаар байна. За тавда зөөл яваараа манай зүрхээ зөөл энэ хоёр мөртөө жаахан зэрэгтэй нэг танилцуулаад авъя. Тавдаар хүрэн мөр бол одоо Увс аймгийн сагилсан яач Замлын Сүхбаатын хурдан хүрэн мөр бол өнөөдөр тавдаар байна. За дөрөв дээр нь яваа ягаан халдсан мөр бол одоо Увс аймгийн улаан өмсмийн залуу яа Содны мөрмөнхийн хурдан халдсан мөр гэж соёлын одоо сагил сүмийнхаа гадуур одоо айргийн гурав хүргэлжсэн хурдан мөр халдсан мөр өнөөдөр дөрөв дээр байна. За зээр талзан мөр жаахан холоорхон хөтлөөдөөс халдсан мөр өнөөдөр жаахан холоорхон ихнэстэй мөр дөрөв нэг одоо хөтлөсөн байна. Улаан гомны одоо сүүрэн амьдрал үүсэн үүсэн байгуулсан 330 он дээр улаан гомын үүсэн байгуулагдсны 92 жилийн гом баяр наадмыг одоо ингээд 2023 оны 7 сарын 1-ний өдөр одоо Увс аймгийн одоо Монгол-Оройн газар зохион байгуулж байгаа. Одоо 3 дахь бол одоо Луга хэрмөр бол одоо Увс аймгийн улаан гомны 8 дахь юм залуу яач Батлагийн дагуулагчдын хурдан хэрмөр бол одоо 3 дахь байна. За халдсан мөр бол одоо энд нь хооронд бол одоо холбон болсон байна. За ам бүлэн дээр нь хөрмөр бол одоо Увс аймгийн улаан гомсон яач нацгийн бүхэн гэдэг мөр өнөөдөр гарсан цагаас өмнөд байсан бол халдсан мөр өнөөдөр холбон салсан байна. За ам бүлэн дээр бол одоо нацгийн бүхэн хурдан хөрмөр ам бүлэн дээр. За халдсан мөрийг манай зургаас эндээс харуулаараа халдсан мөр бол одоо Увс аймгийн дэсмийн яач болоо яаж Баян зэмний Батрын урдан дээр салсан гэдэг мөр өнөөдөр холхон саллаа. За халдсан мөр бол бас үнэхээр сайхан давхартай мөр байна да. Аа энэ одоо барайн дорхот 2 км гаруй өнөөдөр ясны мөр дээр нэг бол одоо халдсан мөр болчихлоо. За халдсан мөр өнөөдөр бас хурдан байгаа мөр байна уу? Увс аймгийн дэсмийн залуу яач Баян зэмний мацгийн хурдан халдсан мөр одоо хөтлөөд байна. Фэйсбүүкийн өчлөө ядуу гэж бичсэн байна. Зүүнгийн хонхоос олон хамгаалын фэйсбүүкийн нотоо бахан мичхай надад харахгүй гэдэг юм байна. Халдсан мөр бол одоо өнөөдөр нэг юм байгаа мөр байна. За барайн дорхот нэг 2 км гарантай үтсэн учраас халдсан мөртөйгээ дагаад орчих дөө халдсан мөр. Оо баахан төвөд манай жолооч яг их зэрэг дагуулаад байгаа халдсан мөрний давхлыг хараараа. Халдсан мөр бол өндөр тогтсон нэг давхлаа олсон юм. Давхлаа олсон их насны мөр шиг ингээд тогтоохон байна халдсан мөр. Зүрх дээр одоо яаж задрахыг одоо хэдэн мөчнээр бас харуулнаа. Бүрэн мөр одоо машины нүдээр нэг одоо нэг 39 мэстэй яваад байна да. За манай мандаалагчийн машин бол одоо халдсан мөрийг одоо хүүхдийг нь яаж явуулахыг одоо даавчлаа байна. Нэгэн тийм хослоосон мөрийг бол одоо хүүхдээ өрөөнөдөө зөөхөн хүүхдээ дөө яаж одоо хамаагүй юм билээ яах юм. Халдсан мөрийг одоо бас өвч урдуу дагуулдаг одоо урдаан хүүхдээ хөрнө гэдэг одоо маш их хүүхдүүд бол гэснээр одоо асар багцлын бас одоо халдсан мөрийн өндөр бас яаж урдуу 1 км замыг одоо яаж дуудах вэ гэдгээ бол одоо бас мөрний нүрэн дээр мэдээж өгдөг. Мөрний нүрээр бол одоо миний мөр явахаар байна уу, явахгааргүй байна уу гэдгийг одоо бас мэдрэмжээрээ ундаг юм да. Халдсан мөр бол одоо өнөөдөр одоо унажсэн бараг мөр байна. За манай дөрөвлөсөн мөр одоо барайны зургатаар үзсэн одоо халдсан мөрний одоо барайн мөр туслыг одоо мөн одоо ардын мөрийг одоо их харуулнаа одоо. За манай чадаа замдалж Арван мөр барайс одоо бол одоо манай яг одоо барайныхаа дотор одоо хүрэлцэн ирсэн байна. Ингээд одоо Увс аймгийн Улаан хүмүүс болсон 92 жилийн өмнө баяр наадмын хурдан их насны мөрдийн уралдаанд Баян сумын бат зэргийн хурдан халзан мөрийн их одоо төрүүллээ. За аман гүзөнд нь бол одоо Увс аймгийн Улаан сумын залуу яач Батлагийн тагуудэрчийн хурдан хээрмөр одоо аман хүзүүнд орлоо. За гуравд бол одоо гарсан цагаас одоо хөнгө авч уралдаад байсан Нацгийн кокогийн хөрөн гэдэг мөр өнөөдөр Улаан сумын 92 жилийн он баяр наадамд одоо аргийн 3 хурдлаа. За дөрөвд бол одоо Увс аймгийн Улаан сумын залуу яаш Содмын нөрмөнхийн ягаан алзан мөр өнөөдөр 3 хурдлаа. 20 онд одоо Сагил сумынхаа наадамд одоо соёлон 3 хурдалж байсан хурдан мөр халзан мөр өнөөдөр Улаан сумын баяр наадамд одоо дөрөвт хурдлаа. За таваар бол одоо Увс аймгийн Нүргэн сумын яач Төрхүүгийн хурдан мормор 5-д орлоо. За 6-д бол одоо Сүхбаатын хурдан хөрмөрөөр явслаа. 7-д одоо Тагогийн Ганбаатарын хурдан мормор 7 оллоо. За 8-д бол одоо Осрын хөрзөлмөнгийн хурдан хээрмор орлоо. 9-д одоо Тариалангийн сумын уяач Тогтгийн зэрэн дуржийн хурдан мормор 9. За 10-аар одоо Увс аймгийн Зүүн сумын уяач Ган төмрийн нэмэрдний хурдан хээрмор 10-д орлоо. За 11-т одоо хөрмөр орж ирж байна. Энэ бол одоо Увс аймгийн Ховд сумын уяач Дамц цуулын давааны хурдан хөрмөр одоо 11-аар орлоо. Аа энэ хурдан их насны мөрдийн уралдаан бүлээнгүй сайхан болж барианд орлоо. Тэтгэн мөчийн дараа бас аргид төрүүлсэн мөрдийн эзэдтэй уулзах баярын сэтгэлийг нь хүргэнэ. Миний хайртай удаан гомоо. А Улаан сумын 92 жилийн он баяр наадмын хурдан их насны мөр барианд орлоо. За түрүү магнаад бол одоо халзан мөр бол өнөөдөр агсар төрүүллээ одоо. За өөрийгөө сайхан танилцуулаад баяр хүргэе. За сайн байна. Намайг Баянсангийн Батцэр гэдэг юм аа. Миний холзмор Сүхбаатар аймгийн Шарын Мөнгөбаатар арцхан умгамар. Тэгээд манай аавын ахын залуу нэн баяр гэж зам үедээс 5 сард надад авчирч өгсөн мөр байгаа юм. Хэдэн настай мөр вэ? Одоо 8 настай мөр. За нэн баяр ахтай баярлалаа. Нүүрхний аваад ороод тэгээд бинд авчираад тэжээж өгөөд одоо өнөөдөр сайхан уралдлаа. Нуур ихний уд хэдэн гэсэн? Нуур ихний аваад жоохон хийхийдэд оруулж чаддаг юм аа. Та замаасаа татуулцсан. За баярлалаа. Тэгээд одоо увс улаан гомчуудаа хандаж одоо энэ 92 жилийн он баярын мэнд хүргэе. За улаан сумынхаа бүхний ажилчид баяр наадам сайхан боллоо. Баярлалаа та бүхэнд ажлын амжилт хүсье гэж хэлсэн. За өшөө бол надад харагдав. За баярлалаа. За өнөөдөр бол одоо онгон нутгийн хурдан халзан мөр одоо онцгой сайхан байж одоо холхон дөрүүллээ. За эзэн наашаа ураа. Тэр мөрний эзэн. За ингээд одоо 92 жилийн улаан хүн байгуулсан 92 жилийн үед одоо хээрмэр ам үзүүлсэн баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулаарай. За намайг Увс аймгийн 8 дөрвийн залуу яач Лагвдурж гэдэг. Тий. Хэний лагуударч юу? Бат дийлгийн Лагвдурж. За хээрмөрний удам багш бол За өөрийн унган морь байгаа даа. Урд өмнөх амжилтуудыг нэг сайхан яриа. Амжилтууд энэ хаврын бооцоонууд нэлээд хариг төрөө авсан. Тий. За тэгээд өшөө олон наадмаас ариг төрөвтэй. За баярлалаа. За өнөөдөр одоо Батлагийн лагуударч гэдэг залуу одоо хурдан хярмар аман хөзөөн дурлууллаа. За 3 турдлсан. Гэлтэй хөрмөр одоо хаана вэ? Энд байгаа юм байна. 3 хөрмөр энд байна. За нааш яврах. Нааш яврах. За гүрмөр одоо Ус аймгийн Улаан гомсон мөсөн болсон 92 жилийн өдөр. Тэр гэмнэмэр. Баяр хүргэе. За баярлалаа. Тэр гөө. Аль нэрээ. Аль аль уу? За нааш яваарай. За энэ хүмүүс ч одоо яриа өгөхгүйс татгалзаад байдаг. Яасан сони. Өөрийгөө сайхан тайл. За надыг бухан нүрээс ирмэд энэ манай гөөхөн мөрөө. Ямар удам өгчтэй мөр? А энэ Алтай гээд байгаа штэ. Алтан гэрэл тэр гүнээ гүндэгсэн гэж хэлээ. Бис үг байна. Ямар наадамд харагдал өрөөсөн мөр? А энэ хоёр зүрийн наадам топ юга харагцаа. За өнөөдөр бол одоо бас эзэн уяач нь бол одоо бас ярилцлага өгч чадахгүй одоо жаахан сандраад байгаа шиг байна. Энэ бол Улс аймгийн Улаан гомсмын эзэн уяач нь бол одоо энэ ах байна. Улаан гомсмын одоо аймгийн алдарт байж Батан Алтан гэрлэгч миний унаа ийм ийм хүрэн мөр өнөөдөр одоо гарсан цагаас их насны мөрдөлнийг хөтлөөд байсан бол одоо өнөөдөр аргийн гурлуудлаа. Ах та тэгээд өшөө олон наадмаас ариг төрөвчтөрэй. За баярлалаа. За одоо нацгийн көхөө гэдэг хүн өнөөдөр хүрэн мөрөө 3 турдлууллаа. Тэр болно. За ингээд улаан гомсон мөлсөн болсон 92 жилийн үед одоо хурдан хул өрөөгөө дөрөв турлуулсан бол бор мөрөө өнөөдөр бас ариг дөрөв турлууллаа. За баярлалаа. Баярлалаа. За бор мөрний удам багш. Аа миний унгаад. За урдам нэр нь ямар амжилт үзүүлж байсан бөрөө? А сумдлаа орж ирсэн одоо. Сумд нь 3 2 шүү. Цагис сумынхаа наадамд. Тэ сагил сумынхаа наадамд. Энэ жил хэдэн настай мөрөө? 8 настай мөр. Энэ наадмын урталтаар одоо ямар наадмууд уралдаад ирж байгаа мөрөө? Энэ уралдааг анхны. Анхны уралдаанаа л хийж байна. Тий, тий. За ингээд одоо анхны уралдаанаа гэж одоо улаан гомсомынхаа 92 жилийн үед одоо хоёр мөр одоо аргийн дөрөв турлууллаа. За баярлалаа баярлалаа. За өшөө олон наадмаас ариг дөрөвчтөрэй. За. За өнөөдөр бормор одоо дөрөв турлсан байгаа. За тавд бол одоо бас л бормор хурлсан. За өнөөдөр бол одоо аймгийн баяр наадамд одоо өнгөрсөн жил тав турлсан Лагогийн Гонбаатарын мор гэдэг мөр өнөөдөр хараахан ариг чадалгүй нэг 6 7-оор орчлоо. За Түргэн сумын уяаш Сагусрынгийн төрхөгийн хурдан мормор өнөөдөр тавлсан байгаа. За бормор бол одоо тэнд байгаа юм байна. За тавын морморны эзэн нааш яваарай. За та одоос бордон мормороо айрагдуулсанд баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө нэг сайхан танилцуулж та. За Савсрангийн тэрхүү гэж юм байна вэ? Тэргэн сумынх. За ер нь бор морны удам багшил. Өөрийн унган нь одоо. За урд өмнө энэ ямар амжилт үзүүлж байсан мөр вэ? А урдын сумд ганц нэг орж ирсэн. За энэ жил одоо ямар наадамд одоо уралдаад ирж байна? А энэ жил бэхмэр сумд 3 ноон тахилганд нэг гуруулчихсан. Хоёр дахь давхар уяа. Харин энэ гэж. За одоо улаан гомсом нийт одоо 92 жилийнхээ овог тэмдэглэж байгаа улаан гомчуудаа хандаж нэг баяр наадмын сэтгэлээ хэлээч та. За бүгдэнд нь баярлалаа. Их сайхан нацгаараа гэж хэлье. За өшөө олон наадмаас айраг төрөвчтөрэй. За баярлалаа. За өнөөдөр бол одоо ингээд Увс аймгийн мөр барааны газар зохион байгуулагдж байгаа Улаан гомсомын 92 жилийн он баяр наадмын хурдан их насны морин хүү одоо барайнд орлоо. За түрүү магнал бол одоо Сүхбаатар аймгийн онгон сумын Монгол улсын арцах Шарын Мөнгөнбаатар гэж хүний унган Увс аймгийн Тэсвийн залуу уяач Баян санын Бацэргийн хурдан алзан мөр өнөөдөр бол одоо зайтайхан дөрвөллээ. За аман хүзүүнд нь бол одоо Увс аймгийн улаан гомсон яаш Батлагийн тагуудэрчийн хурдан хээрмөр одоо аман хүзүүдлээ. За айргийн гуравт чинь Увс аймгийн улаан гомсомын яаш Нацгийн көхөгийн хурдан хөрмөр гуравт урдлаа. Энэ бол одоо Увс аймгийн улаан гомсомын 8 дахь оргийн аймгийн алдар дуяаш Батан Алтан гэрлэгч хүний унган хурдан хөрмөр өнөөдөр гуравт урдалсан бол айргийн дөрөвдөө Увс аймгийн улаан гомсомын залуу яаш Содонмын төр мөнхийн хурдан бормор өнөөдөр дөрөв турлсан байгаа. Ингээд өнөөдөр бол одоо хурдан хул өрөөгөө дөрөв турлаад авах бор мөрөө өнөөдөр бас одоо Судмын төр мөнгө гэдэг залуу өнөөдөр бор мөрөө бас дөрөв турлуулсан. За айргийн давлууд Дувсан аймгийн Дөргөн сумын уяаш Лагвсргийн дөрхүүгийн урдан бор мөрөө өнөөдөр одоо 3 ууны тахилгын наадамд 3 дурдалчаад авах өрөөгөөр ирж одоо Улаан сумын наадамд одоо 92 жилийн он баяр наадамд одоо 5 дурдлаа. За энэхүү одоо морь барааны газраас Увс заатын хамт олон 6 насны морд хурдан мордын уралдааныг одоо бас Увс аймгийн Улаангум сумын тамгийн газрын хамт олонны хамт одоо бас та бүхэндээ хүргэлээ энэхүү. Өнөөдрийн бас одоо тэнгэр одоо бас зайлх шуургагүй тогтун байж одоо 6 насны урдан мордын уралдаан амжилттай болж өндөрлөө. Одоо хэдхэн мөчийн дараа бас одоо төв зэгэлдэх хүрээлэнд одоо 6 насны мордын одоо цолгооны үйл ажиллагааг бас та бүхэндээ хүргэнэ.